Өнөөдрийн хичээл бол англиар бусдаас ээлдгээр тусламж хүсэх хэллэгүүд. Бид өдөр тутамдаа хүнээс гуйлт гуйхдаа ямар бүтэц ашиглавал илүү соёлтой харагдахыг сурна. Найз нөхөд болон ойр дотны хүмүүсээс гуйхдаа хэн юу гэж асууж болно. Харин арай илүү албан ёсны эсвэл танихгүй хүнээс гуйхдаа could юу гэж хэлэх нь илүү соёлтой харагддаг. Can you help me? Could you help me? Хамгийн ээлдэг хэллэгүүдийн нэг бол would you mind юм. Анхаарах зүйл нь үүний араас үл үг заавал ингэ залгуур авдаг. Would you mind opening the window? Та цонх нээж өгөхөд дургуутсахгүй биз. Зөвшөөрөл хүсэх маягаар гуйхдаа is it okay if гэж хэлж болно. Is it okay if I use your phone? Би таны утсыг ашиглаж болох уу? Is it okay if I sit here? Би энд сууж болох уу? Маш ээлдэгээр. Эргэлзэж байгаа юм шиг гуйхдаа I was wondering if гэж хэлдэг. I was wondering if you could give me a ride. Та надад унаагаараа туслах боломжтой болов уу гэж бодсон юм. Шууд тусламж гуйхын өмнө could you do me a favor гэж хэлэх нь сонсож байгаа хүндээ бэлтгэл өгч байгаа хэрэг юм. Could you do me a favor? Та надад нэг тус болооч. Гуйлтаа бүрч илүү зөөлөн болгохын тулд passively буюу магадгүй гэдэг үгийг нэмж болно. Could you possibly help me with this? Та магадгүй надад үүн дээр туслах боломжтой юу? Өнөөдрийн сурсан хэлхүүдээ өдөр тутамдаа ашиглаж хөвшөөрэй. Баяртай.